Хэнтий, Хангай саяны өндөр саяхан нуруунууд, хойд зүгийн чимэг болсон ой хөвч уулнууд, мэнэн жарган номины өргөн их гориуд, өмнө зүгийн манлай болсон элсэн манхан далайнууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Хэрлэн онон туулын тунгалаг ариун өрнүүд, хотол олны эм болсон горхи булаг аршаанууд, хөвсгөл ус буйрын гүн цэнхэр нуурууд, хүн малын ундаа болсон тойром бүрд уснууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Орхон сэлэнгэ хөхийн онц сайхан голууд, уурхай баялагын охи болсон олон уул даваанууд, хуучин хөшөө дурсгал хот балгадын сууринууд, хол газар одсон харвай дардан замууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Холхи газраас гялалзсан цас өндөр хайрхнууд, хөх тэнгэр цэлмэсэн хөдөө хээр цайдмууд, холын бараа харагдсан ноён шувхас эрдгүүд, хүний сэтгэл тэнийсэн уудам амьсгалт талууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Хангай говийн хооронд халхын уудам нутаг, харвага наснаас хөндлөн гулд давхисан газар, гөрөө сараатан авалсан урт урт шилүүд, хүлэг морин уралдсан хөндий сайхан хоолойнууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Нарийн өвс ургасан малын сайхан бэлчээрт, нааш цааш сүлжиг тэнгэр сайхан нуруутай, дөрвөн цагийн улиралд дураараа нүүх нутагтай, таван зүйлийн тарианы хөрс шороол газартай. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Өлгийн сайхан ууланд нь өвгдийг тавьсан газар, үр ач хүүхдийн үржиж өссөн орон, таван хошуу мал тал дүүрэн бэлдсэн нутаг, Монгол хүн бидний сэтгэлийг сорсон орон. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Алтай хянганы завсар атар баялаг орон, аав ээжийн минь оршсон аштын заяасан нутаг, алтан нарны туяанд энхжин тогтносон орон, мөнгөн сарны гэрэлд мөнхжин гялалзсан газар. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон.